Үзэгч та хэзээ нэгэн цагт хөдөлчгүйгээр аялалд гарахаар шийдэж байсан уу? Аяллын компанигүй, зааваргүй өөрсдөө шийдэж, төөрч, хөдөлж, гайхаж. Зааваргүй ирдэг амьдралын амтыг мэдрэх таатай биш гэж юу? Дурсамж бол бидний амьдралын хамгийн үнэт зүйл. Амьдрал бол аялал. Ингээд хөдөлчгүй аялал блогийн 2 дугаар үйлрэл тавтай морил. За, бид бүхэн Улаанбаатар хотоос өглөөний 6 цаг 45 минутанд нисээд 11 цаг 25 минутанд Хонконгийн нисэх буудал дээр буусан. Одоо эндээ 5 цагийн хүлээлгтэй байгаад, тэгээд үргэлжлүүлээд 16 цаг 45 минутаас Хо Чи Мин рүү ниснэ. Хонконгийн нисэх буудал дээр бид бүхэн 5 цагийг өнгөрөөнө. Явла, хин явла. Яа, хин явла. 請小心上車。Please board the train. Юу ч. Дээшээ гарсан юм. How was the transfer region? Саяын доош буудаг чинь нөгөө юу байсан? Явах хүмүүс нь. Бид нар бол яах вэ? Тэгээд бас сүүлдээ бараг дүрдээ итгэдэг байгаа юм уу, яагаад байгаа. Хөдөлжгүй аялал гэдэг дүрдээ итгэсэн үү, яасан, ингээл буугаал нөгөө трансферын хайгаал жоохон манарсан. Дутуул эргээд байгаа юм байна л та. Дутуул яваад байгаа юм байна л та. Яг яг үдээс. Тэр чинь Тэр юм уу? Тэр юм. Ийшээгээ явах баха, нэлээ явах. Оо, энэгээр орох гэсэн. Энэгээр орох гэсэн. Үүдэнд нь ирчээл паспорт. Тэр нь анхтай шилжиж сууж штэ. Тэгэхээр хоёр дахь шилжиж сууж штэ. Тэнгүү дуран болохоор ингэж ингэж шилжиж суухдаа суухгүй. Яа, би тэд энэ холбоо. Арын холбоо. Хонконгийн Микэл зүйл. онгоцны буудлын дээр сая буугаад одоо нэг хоол идэх гэж байна. Манай хоёрын нэг Popeyes гэсэн хоолны газараас хоол идэх гинэ. Хоол мэг хэсэг юм байна. Ээж ихэгээ захиалцсан юм уу? Аа, бүгд ята. Ээж над corn морн юу гэдэг штэ. Юу игээд байна? Ээ, би нөгөө Микэ гаргах гал. Ээж та юу вэ? Микэ зүг юм шүү. Зүүз юм аа. Ээжтэй харин nugget, Аа. Corn энэ. Аа, thank you. За, болчлоо шүү. За, энэ тэгэж энд байж чинь. За, энэ онгоцны буудлын дээр бол 480. нэлээд олон жилийн өмнө Хонконгод ирж ирсэн юм байна. Хоёр Хонконгод хэдэн жилийн өмнө ирлээ? Бид нар чинь Хонконгод зааж байгаа. Хоёулаа бол Хонконгод бараг нэг 8 9 жил юм. 2017 он сүүлд тэгсэн баха. 2017 онд ирж илээ. 17 он гэдэг чинь нөө миний нууц кино хийж хагаад хийхээ өмнө Өмнө ирсэн шүү дээ. зураг авалтын Зургийн өмнө. ирж ирсэн Хонконгод. Тийм. Тэгэхээр чинь 8 жилийн өмнө. Тий, 8 жилийн өмнө. Манай хоёр Хонконгод анх удаа бууж ин тэ. Гэхдээ яг Хонконг руу дотгошоо нь бол ороогүй. Тийм. Энэ буудлын дээр байна. Гэхдээ ямар санагдаж байна хоёрт? Амар. Аа. Амар. Гоё уу? Вау. Солонгос байгаагүй юм л энэ шүү дээ бараг. Байгаа юм шиг байна тий. За, бэгээ цэцэн сэтгэлээ хийдэж. Аа, би юу? Гоё халаач. Заавал их шаардлагагүй, зүгээр ярихад болно шүү дээ миний хөө. Заавал нэг юм бүр нэг тийм ярьслага өгөө суртсан. Миний хүч нэг тийм бүр ярьслага өгөө суртсан. Өнөөдөр өглөө бид нэр ерөөсөө нэг 8 цагт орондоо ороод Тэгээд шөнийн 2 цагт босонгуудаа шууд онгоцны худал руу явсан. Пост хийж байна. Чи миний хүү ямар энергитэй сүлтэй. Байна. Боо энергитэй. Аа яа. Бөө энергитэй сэрсэн тий. Хоолой. Болцоо. Гой харагч. Гоё харагдчих юм. Энэ ээжийнх юм шиг байна. Үгүй энэ Бөө энергитэй. юу вэ? Зүгээр боо энергитэй гэж байна шиг. Энэ бооны. Okay, okay, gauntlet. It's not really better. Of course. It's gonna be mid ASF. За ээж нуруунаас л болчлоо да. Юу аав нь жоохон шуналтай амар зузаан энэ бүргээр авцсан чинь. Шít яаж хацах юм бэ? Ямар гоё юм бэ? Энэ төсний ногш нь өстой байна. Аав жоохон өлссөн байх та амар шуналтай тэтэрхий том бүргээр авчижээ. Юу сан багт юм бэ? О тийм үү? Ястаа миний нөгөө нэг дуртай сам орхоо маань гэж штэ. Гэтэ сан орхоог ингэж ороохоор гоё юм шиг. Тийм ээ. Гэртээ бараг ингэж хийж идвэл миний хүү бол Шавжигнуураараа. шарчнуураараа хийж гэдэг юм биш. Ха? Одоо манай цэсээ чи Хоол. айгүй гоё хоол гэдэг болгоод байгаа шүү дээ. Аа. А энэ Popeyes гэдэг чинь нөгөө нэг хоёр хүүхэлдэн киногийн санаж байна уу? Папай эхнэрийнх юм биш үгээ би харин. Аа. Та үлдээс. Үздэг үс. Жохон байхад папая гэж гараад идэг ус. Аав ээж өөрийн баг байхад Popeye чинь чиг Гардаг байсан байхгүй. од болж илаа шүү дээ. Я Хо Чи Мин хот евро бол манай монголчууд бол маш ихээр явж байна. Евро Фукуок руу бас айгүй их явж байна тий. За бидний аяллаа маршрут бол арай өөр байгаа. Фукуок орохгүй. А бид нар Хо Чи Мин оронгуудаа Хо Чи Минээс нэг 2 цаг гарангийн зайтай явдаг юм байна. Хотрам гэдэг айгүй гоё амралтын газар байгаа. Тэрийг олж очноо. Өчиггүй аялал блогийн маань Бээжин Баядэхэ за Сөүл Гуанчжоу гэд 11 цуврал контент маань YouTube-д байрсан. А үзэж амжаагүй хүмүүс байх юм бол та бүхэндээ санд болгоё хөтөшгүй аяллыг үзээрэй. А би яг нэг 11 дугаар монтажлаад явсан болохоор яг тэрний ритмээр ярьж байна тийм. Яг нэг тийм тайд яг хий санагдаж байна. Нэг төлөлт оролцож байгаа юм шиг санагдаж байна. Тэ. Танд нэг тийм яг хөтөшгүй аялал блогт оролцоо явж байгаа юм шиг санагдаж байна. За ингээд өглөөс зун руу ирэх гоё байдаг гэж. Тийм шүү тий? Яг үнэ. Шууд өглөөс зун руу ирчихэж байгаа байхгүй юу? Хас 20 градусаас нэмэх 20 градус Одоо Хо Чи Минд чинь бүр 30 хэдэн градус. Тийм, 30 Энд болохоор 20 хэдэн градус. Тийм байна. Тэгээ шууд дотор өмднүүдээ шууд онгоцны бодол дээр тайлцгаагаал гээд. Тэгээд явж ин да. За энэ нүгээр л бас миний аавынх нь бас хэрэгтэй сонирхолтой юмуд ах шиг байна. Одоо ингээ gate авчих. Аа Одоо gate. одоо gate За болчих тий. за одоо gate ээ болно хэдүүлээ. Гол нь. Тийм. Онгоцныхоо нэрийг харъя. 799 гэсэн байсан уу? Хэд байлаа? Харсан дээр хаа. Нягтаж харсан дээр хаа. Тэр шүү дээ. 16 45-аас юм байна. Gate гэж байхгүй Gate байгаа. тавигдаагүй юм шүү. Тавигдаагүй л юм шиг. Үгүй тэгтээ сони юм да. Баймар тий. Энд чинь угаасаа ингээд зарим дээр нь байгаа зарим дээр нь байхгүй. Тэгэхээр баг энэ 204 gate нь юм шүү. 204 нь хаа юм бэ? Энд чинь бүр дөнгөж 60 62 гэж шүү дээ. Тийшээ явах юм шүү дээ. Тийшээ юм бэ? Тийшээ гарах юм байна. Тийшээ гарах юм байна тий. Аа. 530 gate тэй нэ. Амар ээ. Тий, ер нь тэгтээ эртгийн энийгээ бас Харин ер нь энэ рүүгээ дөхөж очихгүй болол болохгүй шүү дээ. 204 гэсэн юм шүү дээ. Доош явах. 请去运 Тийм болов. 秀我从我听错平天平天对不起起，我跳舞的位置出对。 Чигээрээ явах байсан юм байна. 往下 Доош буу буу чигээрээ юм байна. Хүүхдээ эрхлээчлээ. Яг тий. Хүүхдээ эрхлээлж байгаа чи яа тий. Яа тий. Энэ хоёр чи яага яваад байгаа юм бэ? Аа? Юус юу ч ойлгосонгүй. Төөрүүлж гин гэж. Яг яагаад байна? Төөрүүлж гин. Төрүүлэх юм. Өрөө аав төрсөн одоо ээж төрсөн. Бүрийг хэрэгээр ингэж байна уу юу? Хин ямар аим хүнтэй бэ? Юу болоо чи 204 Ингээд тийш юм. суугаад Тийш амрал юм. гоёл. Ийш энэ лифтер дээш гарах юм шүү дээ. Тийм аа сте. Энэ хараа юм хөөрхий. Шатар тоглох. Оо тийм шүү дээ. 799. Энэ Оо энэ шүү дээ, энэ шүү дээ. 1945. Одоо хэд болж байгаа? 12. 2 юм уу 204 дээр л юм байна. Gate нь. 2 юм уу 204 дээр. Тэгээ энэ gate байхгүй тий. Харин тийм. Тэгэхээр Энэ хүн backpack том толгой. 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 Энэ хүн энэ ингээд юу яагаад ах юм? Зуураад ах юм. Яг ийшээ л юм байна те. Наа дээр тавьчих. Юмнуудаа. Энэ урдаа тавьчих. Зүнхээ тавихгүй юм уу? Тавь. Оо ингээс. 799 ч байна энд. Энд байна шүү дээ. Тэгсэн мөртлөө ингээ байхгүй байгаа. Хо Чимин Gate. А? What? No gate. Тэгэж ани хоёр маань юу Хаана гинэ? Цэцээ хоёр Аа, gate-ээс сургалт авчих. gate нь тавигдаагүй. Welcome to Thai Lion Air. Аа Gate нь тавигдаагүй байна л та. 361 bound. арай болоогүй. л Тийм байгаа юм шүү байна. дээ. За бихэнэ яасан гинэ? Аа? Миний хүү мэдчихсэн юм уу? Gate нь тавигдаагүй байгааг мэдчихсэн юм уу? Харин тийм ингээд жоох жоох хүлээн гэж би мэдээд байсан байхгүй юу? Мэдээд байгаа юм уу? Та нар ингээд нэг яг яага байхгүй байгаа, яагаад энэ яатсан байгаа ингээ ойлгохгүй байхгүй юу? Миний ухааны төвшөнд хүрээгүй байхгүй юу? Оо яа яа яа. Гайхуулчих юм байна. Та нар миний ухаанд хүрээгүй байхгүй юу? Гайхуулчих юм байна. За тийм байна, тийм байна, тийм байна. Яг хөө ээж аав нь зүгээр gate рүүгээ очсон л байж ил гэж бодоод яарад тахгүй юу? Үү даа. Э? Маш урт. Үү даа. Юу нь яа? Би худлаа л яриаг. Юу томроод байна уу? Би худлаа л яриаг шүү. Юу томроод байна? Уудлаа л яриаг шүү. Зүгээр тэний тэгвэл заяа. Надад хаяач юу? Э харин тийм би хаях гэдэг. Надад хаяа. Харин хогоос байхгүй шүү. Аа. Энэ ном Where's Wally вэ? Хай. Нөгөө энэ биш үстэй. Энэ Нөгөө Мяндууны гудамж яадаг үлээ тэр чинь. Яг та. Аа, тэр бол бас. Тэгэхээр оргил хөдөлгөөн байсан шээ. За. Цэцэн бэлэх тухай ачиж юу? Бүк ном харахаараа л яваад орчдөг хүн шүү дээ. Ном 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 ном. Яг тэр аавын ном харахаараа яадгийг бол бас нэг юм авчаад байгаамаа манай хүн чинь. Ном харахаараа яваал орчдгийг бол манай залуу бол авчиад байгаа юм аа. За энэ ч одоо Монгол дээр орчуулагдсан бас айгүй олон гой гой номнууд байна шүү дээ, тий. Тэгвэл ихэнх нь дандаа гой Монгол дээр орчуулагдсан номнууд гэж шүү. Цэцээ наа чи ямар ном гинэ алио хав дэртэй харъя. Монголд байхгүй. Аа наад чи юу энэ төр номд байхгүйсэн үү? Байхгүй. Байхгүйсэн юм. Бараг энэ газар цорог. Миний өвгөн уншдаг ном. Юу англи дээр дандаа уншдаг. Орж ирэх Тэгээд юм байна, тийм. Миний өвг чинь хэдэн ном уншиж байгаа л одоо ер нь? Наа чи цувралынх нь 50-ад хэдэн? унш, 50-ад ном уу? Нэг. 50-ад ном уншсан байгаа нь. Нэгдүгээр цуврал нь гарсан байна гинэ энэ номных нь. За вау. За бихинэ ямарыг авах юм? Юуны үндэстэй. Бихинэ ч одоо яг англи дээр хэдэн ном уншсан байгаа л юм нөхөө? Агаа 50-ад юм байна. Минийх үү? Дөрөвөө. Хэд хэлээ? 20-ад биш үү минийх үү? Дөрөв гэсэн үг. 20 биш үү? Нэг 20-ад биш үү? Агаа агаасаа нэг жаахан баг. Биш үү? Йоо жаглаа зөвөр нэг санахгүй байгаа юм шиг үстэй арай. За нөхөр Elon Musk. Ай пост юм чи. Байх байхгүй нь байхгүй гин ч Насан Аа. дараа нь юу юу тавьчихсан. Zootopia гинэ. За би энэ одоо Марк Менсны энэ номыг бол би одоо бол уншсан одоо. Энэ Марк Менсны айгүй бас гоё хэрэгтэй юу штэ. Ном штэ энэ. Манай гэрт байх штэ. За хөл олстой халууц жишээ. Аргагүй. За харъя та. За тэр. Э бас л аргагүй аргагүй ийм ийм зузаан юм талбарч аргагүй. Бамбар бүцтэй. Бамбар бүстэй болохоор чи халууцах хөө. За яа. Ер нь бол юу яах хэвээр л доо. Хинэ. Хятад хэл сурчмаар байгаа юм л да. Аав нь бол одоо өөрөө бол монголоор маш сайн ярина. Тэгээд өөрөө бол ямар ч хэл багтана шүү дээ. Тэгэл одоо юм яриад. Хятад хэл сурмаар байна. За Япон хэл сурмаар байна. Оо, дан дон дон Вьетнам хэл сурмаар байна. Ер нь нэг шүү дээ цэцээ. Ер нь нэг дэлхийн нэг 170 гаруй орны хэлээр яриа сурчвал их амар шүү дээ. Энэ нөгөө нэг За юу байна наагурчаа? Нөгөө хөргөчний юмнууд юм биш. хөргөчний наалтнууд л Хөргөчний наалтнууд тий. Сүр хөрхөө юмнууд байх шиг шүү дээ. хөргөчний наалт. Нөгөө жим буузнууд шүү дээ тий. Харин тийм. Хөрхөн. За за. Болчих шиг боллоо. За болсон уу хоёроо? Хоёрох болчих шиг боллоо. За энэ яг яадаг юм байгаа тань? Body detection start Аа за. юу гэнэ? Motion detection. Хөдөлгөөн дуурайд юм байна тий? Тийм байна. Хөдөлгөөн дуурайгаад Аа. хөдөлгөөн дуурайж хийх юм байна. Бихний Би энэ уншаад тэгээд бихний учрыг ойлгож байна уу? Йоо чадаа ойлгоогүй шиг. би ээж За. За ороод үзье. За ороод үзье л. How do I end this? За ээж нэгтэй ашигла. өнгөр юм. Гөнгөр юм уу? Мэдхгүй тэгээ мөнгө хаана шүлэх юм? Аа. Үнэгүй юм шүү. Speed. Тэгээ хаа хаас юм. За, аль нь ч хийсэн. За, За. уншууллаа. Хоошоо згсэн. Өгшөө. Үс бэхэн уус. Яг уншихгүй байгаа. Дагаад байна шүү дээ. Уншиж шүү дээ. Тэнийг наа наа хүнээ даа. Тэгээ дараа нь тэнийг дахиад дахиад. Цүнхтэй гэдэг байгаа юм уу үстэй. А одоо зөв болчлаа. За. А одоо зөв болцсон. Аа за. Сая. За. Яг яагаад вэ? Зөв гинэ. А би сая цүнхтэй байгаа буруу гадсан юм шүү тэнд. За тоглоом эхэлсэн. А энэ бөөрийн рүү орох юм байна. Аа. Аа за. Гоё нөө. Оо за. Тусц. За за. За. За 50 руугаа явъя. За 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 за. Явъя хоёроо. Ра-та-та. Хоёроо энд зогсож дээш зэрэг навт. За наша. За. Searching, searching, and I found it. Sector LB 426. Энэ одоо юу чи? Юу нийт бэлэглээ? Аа, надаа нэг энэ зэргийн төмөр өгчүүл нэг юм юм хийчин л. За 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 манай За 50. gate маань бол энд юм байна. Юугаа л олоод ирчлээ. Gate бол олоод ирчлээ. Яса. Я я. Би тантай нэг юм төхөрье. За юу тохирох гэдэг. Энэ удаа Вьетнам та төөрөлгүй шүү. Юу гинэ? Юу даа би чи? Төрөлгүй шүү шиг. Би одоо нэг төрөлдөг юм ааш. За бидэд Хошими орох өндөр одод одоо ингээд Хонконгийн нисэх буудал дээр 5 цагийн хүлээлгтэй байсан. Тэгээд дараагийнхаа онгоцонд суух гад хүлээж байна. Гэтэ 5 цаг бол дамжин нислэгэнд бол яг гой тохирсон. Илүүчгүй дутуучгүй айхтар урт удаан хүлээж их залхахгүй бас их аятайхан цаг юм шиг санагддаг. 5 цаг бол ерөөсөө яг л орж ирээ сайхан хоол ундаа идээл тэгэл гейтээ хайгаал олоол тэгээ хажуугаар нь бас нэг ганц хоёр дэлгүүр мэлгүүр хийсэл яваад тэгэл ерөөсөө 5 цаг бол болчдөг. Уг нь Хонконгийн энэ онгоцны худал дээр наашаа ирэхдээ бид хэд нэг арай өөр төлөвлөгөөтэй байсан юм а. Энд чинь ийм шинээр байгуулагдсан ийм маш урт агаарын гүүр баригдсан юм байна. Тэрэн дээр нь очиж үзье гэсэн тийм төлөвлөгөөтэй байсан. Даанч чадсангүй орж ирээл ерөөсөө явсаар байгаа л явсаар байгаа л. Тэгэл нэг мэдсэн чи одоо ингээд бид хэд чинь ерөөсөө дараагийн нислэг 30 минутын дараа орох гэж. одоо бараг 30 минутын дараа юу? Тэ? Тэ? Тийм болчлоо шүү дээ. Тэгэхээр одоо дараа нь бүр нэг зорж ирж ижил тэр гүүрийг үзье даа гэж бодож байна. Сайн зэсэн биелэгт юу яасан? Жогоо пактлсан. Яасан гэсэн чинь юугаа микрофон алга болгоод яг уг нь энд нь микрофон зүйлгээд өгсөн байсан чинь микрофон алга болоод тэгээд жоохон тилтрээд энэ аваа нилээн гүүгээд сандраад гурван удаа явж явсан газар болгоноор гурван удаа явж яваа. За яасан миний юу болов? Гуруудаа явсан чинь бүр гуруудаа гүйж. Миний гүйж өнөөдөр ирээд. жоохон найрмаг л байна те. Тэгээд уутандаа үдсэн чинь. Эргэж ирээд уутанд үтсэн чинь. Уутанд байсан чинь байдаг. Зүгээр уутандаа байж идэг ч байна. Миний хөө өөрөө хийцэн гэдэг мэдэхгүйсэн. Мэдгүй би үн хийгээгүй санагдаад байгаа юм гэтээ. Ямар сони. Харин Би өнөөдөр уг нь их гоё юм гайхуулчихсан шүү дээ. Онгоцны буудлын дээр уг нэг бичлэг хий хий гэж бодсон. Аа ямар гоё. Ингээ хосолцсон байгаа байхгүй хамгийн гол нь хумсны бодгаа. Аа тийм биш тийм. За манайхаа гайхаад өгөөрэй, гайхаад өгөөрэй. Гайхаад өгөөрэй, гуталтайгаа. Гайхаад өгөөрэй. Гайхаад өгөөрэй. Бараг бихинэ гайхаад бараг зүрхэн зогсож байгаа. За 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 нэрээ гутал юу хоёр нь хосолцоод байгаа юм биш үү? Тэрийг нэрээ анзаараагүй. Өрөөс анзаарахгүй байгаа байхгүй. Тэр жил нөгөө юу яасан шүү дээ. Аа Оросын Шерметивийн нисэх бодол дээр яг ингээд хоёр өдөр өнждөг байхаа тэр чинь. Ингээл онгоц буухыг хараад тэгэл яг ингээл хоёр өдөр дамжин нислэг хүлээгч бас л чанга байсан шүү. Үнэхээр уйтгартай байсан шүү. Дөрвөлээ цус. Ваш ваш. Нэг нь өөр юм уу? Гатын нэг ABC юм. Энэ том онгоц юм шиг манай онгоц чи. За ингээ бид хэд Хонконгоос Хо Ши Мин орох онгоцондоо суух гад явж байна. Одоо ингээд суугаад 2 цаг нисээд Вьетнамын Хо Ши Мин онгоцны буудлын дээр. Вунда. За түр баяртай.